Hello, thank you for joining me. I love your music, love your first album, love what I've heard from the second album, thank you. And I wanted to start with your background. Юуны өмнө ингээд надтай ингээд цагийг өнгөрөөд ингэж ярьсан учраас баярлалаа. Тэгээд та бүхэн хөгжим чинь хийж байгаа зүйл чинь надад таалагддаг. Тэгээд хоёр дахь альбомны чинь талаар бас юм хүмүүнээ сонссон гинэ. Тэгээд бүх юмыг одоо асуултыг эхлэхийн өмнө эхний асуулт бол та нарын арын юу чинь юу вэ гинэ? Одоо background гэж ярьдаг. За одоо би бол одоо Монгол улсын Баян онгор гэж аймагт төрж ирсэн. Тэгээд нэг 10 гарантайдаа би морин өрөөнд ууланд ороод тэгэл ер нь ардын урлагтай анх танилцж тэгээд тэрийг сурч боловсруулж одоо тэгж одоо сургуульд орох хүртлээр тэрийг одоо сурч боловсруулж явсаа. Тэгээд энэ хугацаанд бол өсвөр насндаа юм уу да анх бол рок хөгжимтэй танилцсан. Okay. So for Enkush, he's from this place called Bayan Hongur. It's like one of the, like if you compare it to states, it's like one of the state of Mongolia, like Bayan Hongur province kind of thing. And when he was 10 years old, he joined in this horsehair fiddle school kind of thing. And he learned horsehair fiddle until he got on to like university. And 다 яг өснөсөндөө яасан гэлээ. Тэгээд ерөнхий одоо багасаа одоо рок хөгжимтэй анх танилцсан. Тэгээд миний наагцах тийм одоо бурхны шинэ лам байдаг байхгүй. Тэгээд тэр тийм гитар тоглож өөрөө тийм гранж рок тоглох дуртай зохиодог юм байсан байхгүй. Тэгээд тэр л өнөөс одоо анх тэр рок хөгжмийн одоо анхны сайхныг мэдэрч анх өснөсөө хөгжимтэй танилцсан тийм. So he got onto like this rock music when he was like a teenager, and his inspiration came from his like uncle. His uncle was like a religious person, but he had this music connecting thing at the time, so he got his inspiration at that time. Do you mean like spiritually? Achchen одоо та шашны хүмүүс нэрээс гэдэг. Лам. He was a monk. Yep. Yeah. Oh wow. Then it's more like a religious, like a Yes. Buddhism kind of Buddhism, thing. yeah. And when you said about learning the fiddle, the horse fiddle, was that something like a subject you choose at school? Like you can do piano or... Одоо нөгөө нэг яхтай шаач шүү. Тэнгууд нөгөө нэг анх та нөгөө мориор сурсан гэдэг ч байгаа шүү дээ. Тэнгууд гадаад улсад чинь нөгөө нэг сургуультын цаанаасаа ингээд боломжууд өгдөн шүү дээ. Мориор сонгож болно, төгдөр сонгож болно гэдэг. Тэнгууд яг өөрөө чинь сонгосон тийм мориор гэдэг тийм юу байсан уу? Эсвэл зүгээр угаасаа л мориор болохоо мориор гэж хэлсэн үү? Би анх тэгээд ер нь яг нэгдэж ингээд багасаа хүн чинь нэг хөгжмийн дугуулна одоо ямар нэг юм оролдож үзэн санагдал тийм цаанаас нэг гатгаад идэг. Тэнгүүт одоо хөгжмийн дугууланд анх очиод орсон чинь намайг гурвчин жоохон богинохон ингээд лимбэнд авдаг байхгүй. Тэгээд лимбэнд аваад нөгөө багш маань нэг гуйл лимб бариулаад кордорттой ингээд давт гээд гаргацсан. Тэгсэн нөгөөт нь би ингэж яагаад яг нөгөө сонирхолгүй морин урд нь илүү утгатагтаад нөгөөтгөр хүүхдүүдтэй сэлэмж жаад нөгөөтг нь далилгаад хөөгдөж ирсэн би. Тэгээд дараа жил нь өөрөө явж чад манай ихч ээжийн дүү эмэгтэй хүн бас бүжигч юм. Тэр намайг тэр одоо багш тэр дараа жил нь явж байгаа гэж тэгэл морин урд та. Okay,
So it was like he kind of chose it, the Yep. horse fiddle. So when he was young, he went to this musical, like a school kind of thing, and at that time, like when he kind of went through the test kind of thing, because of his like finger was short, his teacher kind of like put him on a flute class. Okay. So she gave him a flute and let him like practice a little bit, but he kind of like bored from it. It was like too boring for him. So like he started like fighting kids with his flute like a sword. I love Then it. at the end he had like more interest to the fiddle. Yeah. So later like his mother's little sister was like a dancer. So he came back again and started horsehead fiddle. Excellent. And yourself? Enkush чи мэдлэл нь морин хуурч. Тэгтээ эхлэхдээ лимбэр эхэлчихсэн байгаа. За юмс миний болохоор лимбчин. Тэгтээ би эхлэхдээ морин хураар эхэлчихсэн байхгүй. Морин хурч шалгуулаад тэнцээ. Наваа гар уран болох юм байна. Морин хурт авъя гэж. Did you have longer fingers? Yes. Тэгсэн чи морин хурт авцсан би морин хурт орно одоо явчихсан чи яг тэр жил манай багш өөр хөдөө би чи цахных юм чи. Тэгээ хот руу шилжээ явцсан. Багшгүй болчихгоотаа лимбэр орж исэн байхгүй. Тэгэхээр хувь зээг сонь багцдаг ингээд бидрэх ингээд дандаа ингээд тэгээ аанда ингээд солигдсон. Миний мэрэгжил бол лимбчин. Үнцэн мэрэгжил маань тэгээд бидний бэкграунд бол ерөөсөн артын урлаг. Бидний үеийн артын урлагийг маш багаас сурсан системтэйгээр коллежийн боловсрол тэгээд их сургуулийн боловсрол тэгээд магистр зэрэг хүртлээр одоо ингэж олж авсан хүмүүс. Тийм учраас энэ дэлхийн нийтийн бүхэл урсгал чиглэлийн хөгжмүүдийг бид нар угаасаа нөгөө мэрэгжлийн хүмүүс чинь сонсох үүрэгтэй, сонсож судлах тодорхой хэмжээнд өөрийнхөө одоо мэдлэг боловсролд одоо мэдчих ёстой гэдэг утгаараа хөгжимчин хүн гэдэг утгаараа бүхэл энэ одоо төрөл жанрыг сонссон мэдсэн байх ёстой гэдэг утгаараа тэгэл яг энэ хөгжмүүдийг бас ингэ сонсож тэгэл ирсэн. So for Jaya, he's just saying like destiny is kind of funny thing because like for him like he started as he qualified for horsehead fiddle, but because of his like teacher, like he grew up in like a Southern province, and at that time like his teacher kind of moved to a capital city, so he lost his teacher. So like he couldn't like learn horsehead fiddle. He moved to a flute. Flute. Yeah, like in Mongolia we call it like a tour. Yeah. And so like all of them has like a musical background. For example, like even for Jaya, he got like a master degree on this musical thing. So as an artist, he has to learn like all kinds of genre, and that's his job to do. And what about the throat singing? When did that come in? Homie гэсэн бэ гинэ. Homie-г одоо хийцээ сурсан бэ. Одоо гарал. Homie одоо тэгээд бас нэг зөвхөн хөгжим сурж байхаас эхлээл одоо бид чинь би бол нэг 7-8 дугаар ангиас эхлээл ч юм уу тэгэл сонирхож эхэлсэн. Тэгээд манай сургууль нэг атгшаа одоо энэ нөгөө групптэй ингээд энэ Скандинавын орнуудаар явж байгаад ирсэн нэг багш байсан байхгүй юу? Ячны. Тэр болохоор ингээд хөөмөлдөг. Тэгээ ингээд юм хашаа дуурдаг болсон. Тэгмүүтээ маань сургууль багшлахаар ирэнгүүтээ ингээд ер нь бол энэ хөөмөний тийм мод илрүүлсэн гэх юм уу. Тэгэл тэр үед сурч исэн бүхэл хүүхдүүд одоо ингээд хөөмөлхийг оролдоол тэгэл ангимангд орж ирэл хөөмөл сурчаал дуурч сурч бурчаал орж ирэл магаал ингээд дуурангууд ингээд манай анги актив болтой чи ямар гоё юм ингээд тэгээд урам аваад тэгэл ер нь бол тэр үед эхэлчихсэн 16 17 тоос л эхлээл сонирхож байсан. Тэгээ ер нь бол 2001 оноос яг оюутан болоод бол энэ хөөмийг одоо яг өөрийн одоо хичээл зүтгэлээр одоо өөртөө бүр ингээд мэрэгжилшгээ болгож авах нь зөв юм байна гэдгийг бол ойлгож авсан. Тэгээд яг л өөрийнхөө мэрэгжилшгээл судалж сурч энэ зүйлийг хүрсэн байна. Тэгээ одоо 20 хэдэн жил хөвөлсөн ба шүү дээ. Ер нь бол гүшүүд Alright, so when he was around when he was in the Zalpan province, conservatory music thing, there was this teacher. College. Conservatory college. Yeah. College. So there's this teacher who came from he had like experience in foreign countries, and he used to do like pretty good
throat singing, and thanks to him, like it kind of like spread around his school. So like most of the kids like wanted to learn it, and it was about like 7th or 8th grade for him. Yep. And he kind of like learned it like really good when he was around like 16 to 17 age. So like when he was a teenager. He sure did. Yes. And after he became like a college student, he decided to like turn his thing to a professional career. So like he kind of like learned it more deeper. Yep. About like throat singing. Yep, that's great. За миний хувьд л бас нутгаас гараагүй байх 5 6 дугаар ангид манай аймагт нэг хүрвэ гэж нэг хөөмч юм байсан. Тэгээд тэрэнд нэг 10 жилээс хүүхдүүдийн нэг ангиас 5 хүүхдчил ингээд хөөмөнд ингээд сонирхолтой хүүхдүүдийг дуулан давна гэдэг. Тэгээд ангийнхан 5 хүүхдтэй орвол бас нэг дасгал энэ төр хийх гэсэн жил анхны аваад сонсоод нөгөө чинь хөгийн юм сонсохтой бол тэгээд сахлын биш шиг энэ. Тэнгүүд нь нөгөө хөөмөс сурах ш нөгөө багшигаа дооглоод багшигаа бас хөөмөлөхөр нөгөөд гэж харж доогддог болсон. Нөгөөд гэж харж доогддог гэж нөгөө багш маань ч тэгээ яваад гэсэн бид нар ч тэгээ сайнад алга болсон. Тэгээд дотроо анх тэр коллежд очиод одоо жинхэнэ хөөмөлдөг хүмүүсийг харж штэ. Өөх гоё юм аа. Тэгээд ерөнхий яг хөө тэгэл тэр бас би хөөмөний ангийн хүүхдүүдтэй найзалдаг байсан. Тэгээд тэр эдийг ингээ хараад яг заалгаагүй л зүгээр ингээ дагаж дуурайж оролдоол ингээл тэгжсэн жилийн мэдсэн дуртай болцсон. Тэгэл бас нэг хүний ажил сураг болохоор чинь хүний ажил нэг хөөмөлж чадахгүй ганцаараа очиж давч үзэж үзээд тэгэл ерөнхий яг сонирхолтой болол тэгээ бас одоо хүртэл тэгэл суралцах гал сураал явжлаа. Тэгэл ишээ сайн сурахыг хичээгээл тэгэл явж байгаа. So for him, like when he was in his place, and there was a guy named Pruitt, and he used to like a throat singing, and he kind of chose like 5 kids who wanted to learn throat singing, and one of the kids was Enkush. And at first, like when he heard like him like doing throat singing, it kind of sounded to him like so weird noise that was coming out of him, just like a noise that comes out of like the machine. That like the hair machine. So at the time, like it just sounded so funny. So he was just making fun of the teacher, and he passed on that. And after he moved to a capital city, he became like a college student, and he started like enjoying it a lot. And he had this couple friends who was like also like kind of good at throat singing, so he learned his friend from his friends, and also like. On his spare times, he used to like practice his throat singing alone because he was a little bit shy at the time. And after that, you know, just kind of become natural. And right now, like he's also like still learning, perfecting it. Is he still shy to when he performs? Одоо ингээд та ганцаараа ингэж хичээд бэлддэг гэсэн шүү дээ. Энэ шиг одоо ингээд хүмүүст өөрөө ингээд тоглолтын дээр хомигоо хийхлээр бас яг тийм ичимхий замаач хөдөлдөг. Одоо ч гүйлтэй тэгэл ер нь яг энэ хөөми энэ ардын энэ орлогын юу чинь мэдээж энэ юу гэдэг юм лээ. Энэ цаанаас энэ монгол хүний цуснд байдаг юм шиг лээ. Тэгээ яг манай ээж тал эмээ энэ бас авдаг хүмүүс байдаг. Тэгээд эмээ бас ярьд нэг гөгшин бас ах махан чиглэл бас ингэж оролдолдог байсан гэл тэгтээ. Тэгээ ер нь яг багтаа ингээд миний бодлоор ингээд нэг хүүхэд нэг 4 5 настай ч юм 7 ч хүрэх гэж яхад ингээд өмнө энийг нэг хийж исэн юм санагдаад байгаа байхгүй. Одоо ингээд морио хуурахад би багахад эмээгийнхээ өсний шипэлхийг аваад ингээд тавлаад ингээд яваад өгдөө. Тэгээд нэг би нэг өмнө хийж исэн юм шиг ингээд хөөмөж гэсэн ялгаа нэг ингээд өмнө ингээд би юм сонио аваа доо амнаас гарч исэн юм шиг санагддаг. Тэгээд ерөнхий яг ингээд нэг донгороо өслөөр ч юм ингээд явж байгаа яагаад ч юм гол болцсон тэгэл ингээд явчлаа. So he thinks that this Mongolian traditional things is in our blood, like in Mongolian people's blood. Because like when he was a kid, he used to think that when he hears like a throat singing, he felt like he used to do it before, and also like horsehair fiddle, he also like felt the same feeling. So like he just grabs his like grandmother's hair and just try to do like a thing, and
he just feels like it's like a natural thing. So beautiful. yeah. Yeah. How do your family react now seeing you doing this on live stages? Одоо нэг ингээл олон хүнд ингээл те дуу хураад хараагаал тайзан дээр гараад ингээл тоглолт хийж байгаа чинь гэр бүлийнхэн ч хараад юу гэж боддог юм. Өөртөө бацаалал. Сайхан байлгахгүй бид нар ч урд нь бас ингээл ардын урлагаараа бас энэ тэнд явж тоглолт хийдэг байсан. Ер нь бол маа гэрэл юм хөгжмийн гэрэл эхнэр манаас хөгжимч. Тэм учраас тэгэл урд нь хийж ясан зүйлээ одоо ингээд нэг гэсэн нэг шинэ өндөр түвшинд гаргаж хийж байгаа болохоор мэдээж баярлалгүй явах. Тэгэл одоо өөр хүүхдүүд болоод одоо бүгд л ахтай хамаатнаас одоо бүгд бидний одоо өдөр болгоны тоглолтын бичлэгийг YouTube-ээс олж үзээл тэгэл маш баяртай байдаг. Тэгэл одоо гой тоглолтуудыг явж байгаа газар дээр явж байгаа гэл. Тэгээд гэр бүлийнхний энэ гой сэтгэлийн дэмжлэг гэдэг бол бидэнд маш хэрэгтэй байдаг. Яа тэгвэл бид ингээд бас амьдрал ахуйгаа дэвшүүлгээд Монгол улсынхаа нэрийг гаргах гэдэг ингээд явж байхад ард бол яг одоо бүх амьдрал одоо үр хөвгөд бүх зүйлийг аваад одоо манай ард эхнэрүүд маань ард гэр маань үр хөвгүүд маань тэнд хичээцгээд бас байж байгаа. Тэгэхээр бас тэднийг ингээд санхайж өгөөд маш их хүндэлдэг. Тэгээ бидний ажлыг бидний хийж байгаа зүйлийг ингэж бие сэтгэлээрээ бүгднгээр нь дэмждэг юм сайхан гэр бүлтэй бас их баярлалтай. Okay. So yeah, like his family's like also like really happy about them like doing these things and those, but he has his like past experience about like touring and doing show like in different like foreign countries, and also like it's just about like this connection of feelings kind of thing. Mm-hmm. So like even though like they're not there in a physical form, it's all about here, you know. Yeah. And he's also like really happy about his family because like while he's gone, his like wife and kids, they just all like take care of each other. So Yeah. he's just really appreciative about like those kind of things. Yeah. And especially for him, like his wife is also like a person who's from like a musical career. So she understands. yes, so she understands. Yeah. Just And the kids, they're all musical as well. Хүүхдүүд ч бас бүгд ийм хөгжмийн юутай юу гинэ. Тийм, том хүмүүнээс хөгжмийн сургуульд ээжийнхээ мэргэжлэр ятг хөгжим сурж агаад 3 жил сураад одоо тийм бас өөр чиглэл өгөөд явж байгаа. Тэгээд өөгээд өөр сургууль сурж байгаа. Гэхдээ нөгөө хөгжмөд дуртай. Тэгээд ингээл гитарын дуугал ингээл гитар сураал ингээл. Өөрөөр ер нь бол хүүхдүүдэд хөгжим сурах одоо төлөвлөр гормон гэдэг дундх маань төлөвлөрөөр хичээлдэг. Тэгээд тиймэрхүү зүйлүүдийн одоо ингээд дэмж сонирхолтой. Яг л угаасаа л ээж аав нь хөгжимчин юм чинь тэгэл манайх хөгжмийн орчин бол байгаа тийм учраас хүүхдүүд маань хөгжмөөр хичээл тэр хөгжмийн сайхныг мэдрэх бол хэрэгтэй гэж боддог. Тэгээд амьдралын нэрийг болно хүн болж төлөвшөлт нэр болно тийм учраас хөгжмөөр хичээлсэн хүүхд бол шал өөр төлөвшөлттэй өөр хүн болж одоо хүмүүждэг. Тийм учраас энэ хөгжмийн сайн талыг бол бид нэр ямагт ашиглаж одоо хүүхдүүдтэй үе уламжлуулж ингэж сургаж явж явах нь зөв л гэж боддог. Okay. So yeah, so his kids has some like certain experience, but at the time it's no, because like they're in different schools. But for example, like his oldest daughter has like experience of like 3 years, and his second oldest daughter has like experience on guitars and those kind of stuff. And as parents who's from like a musical career, they like to support it because like they feel like this when the kids go through or like learns like this musical kind of thing, they believe that it helps them in a person. Yeah. Like I agree. Helps them to like be a more better person kind of thing. So yeah. Definitely. He just likes to support it if they like music. Yeah. What about your family? Таны гэр бүл. За миний гэр бүл бол одоо манай ер нь урлагтай би бол салшгүй холбоотой юм шиг байна гэж боддээ. Одоо миний ээж одоо мэрэгжлийн хэдий өөр мэрэгчлээ ч гэлээ. Миний ээж багасаа хөгжмөлөх дуртай. Тийм яач хөгжим тоглодог. Тийм байсан. Тэгээд байдаг. Тэгээд намайг бол ер нь бол тэгэл багаас одоо эмээ өвөө маань ээж маань бас ингээ хөгжимчин болгоно гэж багаас одоо ингээ хайрлаад гар ураг нүртэл хайрлаад хар буруу ажил хийхгүй
ингэж өсгсөн. Тэгээд яг тэр хэдийнхэн хүсснээр нь би энэ хөгжмөр яваад хөгжмөдөө ингээм амжилттай яваад бас нэмээ ээжгээ бас ингэ баярлуулж байгаа гэж боддээ. Тэгээд одоо дараатай хэлчихүүлж байна. Okay. Okay, so he said he feels like that he has these unbreakable connections with music because like his mom used to be like a musical person, so she used to play this traditional instrument before, and also his mom and grandmother raised him as like they wanted him to be like a person of music. And so like they used to like let him like not do things like save his fingers for his musical careers and like that. And for now, like doing like this, getting on stage, doing live shows like everywhere around the world feels like he's making them proud. Definitely. He's so grateful for that. Yeah, because it's about the culture too being, and of course your government gave you like the culture ambassadors, didn't they? Тэгээс тэрнээс дээр нь гадна одоо нөгөө нэг Монгол улсаас та нарыг соёлын нөгөө нэг илч болгосон шүү дээ. Тэгээд How did that feel? яг тийм юу илч болгоход та нарт сэтгэлийг чинь асууж сэтгэл. Сайхан байлгаа яах вэ? Маш баярлсан. Яа тэгвэл бид нар одоо тэгж одоо юу албан ёсоор болгоогүй ч гэсэн бид нар ингээд улсынхаа илч одоо энэ урлаг соёлыг түгээсэн нэг ажлыг ингээд өнөөдөр хүртэл хийж ирсэн. Тэгээд нэг маань бас бүр албан ёсоор болгож байгаа юм шиг бүр ингээд гадаад арилжааны яамнаас бид хүн бүр ингээд яг албан ёсоор соёлын илч гэдэг зүйлийг бидэрт гардуулж өгөөд тэгээд соёлын илч гэж ингэж тунхаглан зарласан. Энэ бол маш сайхан байсан. Тэгээ одоо зарим нэг манай фэнүүд хэлж байгаа. Урд нь би Монгол улсыг ингээд Монгол улс гэхээр ингээд Чингис хаан гэж урд нь ярьдаг байсан хүмүүс. Би Монголоос ирсэн гэдэг ч юм уу би Монгол гэдэг юм байна. Чингисийн нутг Чингис хаан гэдэг хамгийн дөрөнд хэлдэг байсан бол одоо ингээд тэр нь өөрчлөгдөд би Монголоос ирсэн гэдэг юм бол хамгийн эхлээд чи хүү амтлыг мэдгүй гэж асуудаг болсон байна лээ гэдэг. Энэ бол бидний хувьд бас маш гоё санагдсан. Тэгвэл чин улсад төлөөлж байгааг юм бас нэг том илэрхийлэл тийм ээ. Тэгэхээр Монгол гэж ярихаар хүү амтлаг салшгүй холбоотой явдаг энэ сайхан бас зүйл бас өнөөдөр хүртэл бид хүний хийсэн зүйл юм бас үр дүн ач гавь юм да тий. Тэгэхээр ямар ч энэ соёлын илч гэдэг энэ үеийнхээ утгыг бид нар бас маш сайн биелүүлээд явж байгаа маань л гэж ойлгож ярилж байгаа. So yeah, of course they were like so happy about it when they got like presented first. But the first time, like at the beginning, even though like they were in like an official ambassadors, it kind of felt like official ambassadors because like they've been like doing tours like everywhere, and like you know like it was like an official but an official kind of thing. Oh, so before they even got it, they even became official. So the feeling was like that, and they were so happy about it. And after like they got granted as official ambassadors of the culture, it was just like an amazing thing for them. Definitely. And then like a close friend of him like told him that when people hear like Mongolia, like for example, like if you're with my friend, like you ask me like where you're from, I'm just here, like I'm Mongolian, and you just like before they used to think like, oh, Genghis Khan, but now these days it was like, oh, do you know who kind of thing. So just like getting that kind of feeling, and when people hear like Mongolia, first thing that comes to their mind is like the who kind of stuff. So. That's great. So it just kind of like shows them like the hard work they've been doing is just paying off. Yeah. And they're just so happy about it. Yeah. You have your new album, Rumble of Thunder. It's coming out at the start of September. How do you think this album has expanded the Hunu rock genre? Одоо нөгөө шинэ альбом ч гарч байгаа шүү дээ. Аянгийн нүргэ ингээд одоо нөгөө нэг 9 сарын ихээр гарна. Тэнгууд та нарын хувьд одоо энэ
шинэ гарч байгаа цомог хүннүү рок урсгалыг одоо ингэж тэлэхэд хэр тусалсан бэ гэж бодож байна. За шинэ цомог маань одоо одохгүй гарах гэж байна. Тэгээд зарим хүмүүс асууж байгаа. Та нар хоёр дахь цомгоо англиар дуулж байгаа юу? Хүннүү рок жанраасаа өөр чиглэлээр хийж гин үү яаж гин гэд асууж байгаа. Энэ бол бас хүмүүс сонирхолтой биш байгаа. Бид нар хүннүү рок жанраа барьж байгаа. Монголоор дуулна, хөөмөлж дуулдгаараа дуулна. Одоо өшөө илүү одоо хүннүү рокийг өндөр түвшинд гаргахаар маш сайн уран бүтээлүүдийг хийж энэ одоо шинэ цомогтой оруулж чадсан гэж бол бодож байна. Яагаад гэвэл маш их хичээсэн энэ пандемик болоод энэ хэцүү цаг үеийг бас хэцүү хүндрэлтэй тулсан ч гэсэн бид хүн уран бүтээлийн хувьд бас яг төвлөрж суух өнөөрөө тий уран бүтээлээ хийж студи дээр байх боломжийг бас энэ цаг хугацаа бидэнд олголоо. Тэгээ энийг бас ашиглаж маш сайн ашигласан учраас манай цомог маань их сайхан болсон. Тэгээд хүннүү рок жанрыг бас шин төвшөнд гаргахаар энэ цомог болж байгаа гэж хэлмээр байна. So yes, our second album is coming out soon, and there were like a lot of questions when it came before, like are you guys singing in English or are you guys like adding like different things now? But this second album will be like really amazing. For that, I can say confident because like thanks to pandemic, like even though like the COVID-19 like hit us hard, for some people it was like really difficult, but you have to understand that from an artist point it was like really good time for us to work on our second album. So there are like we worked on those like missing pieces that needed to be done on the second album, and even for like some of the songs were completed, but we worked on it again because like we had that extra time to work on it to perfect it. It's great. So, and of course go on. Yeah, so I could tell that our second album is like bringing the Hunnu rock genre to a whole new level. Fantastic. And of course the first month of lockdown you spent in Australia. Yeah, no, when the quarantine яг эхний сар та нарыг Австрал гацсан шүү дээ. Now videos, I love them. They're fantastic. I could talk about those for ages but we've spoken too long already. One question though. You have appeared as a man in a box for the Retaliators. Yes. What was that experience like? Because I've seen the movie, it's fantastic. What was the experience like? Одоо нөхцөлийн талаар зөндөө мэрмээр дааш тийм их цагаа нэг өөр сэдв дээр яриад өнгөрч болохоор цаг байхгүй. Тийм гэхдээ та нөгөө нэг Man in the Box гэдэг Retaliators-тэй тоглосон шүү дээ. Тэгээ таны experience ч ямар байсан бэ гинэ? Сэтгэл санаа гаваалцсан шүү дээ. Сайхан байлгаа хоо тэгээд бид бүхэн хоорондоо ярилцсан. За хүү амтлаг энэ кинонд тоглохоор болсон. Тэгээд бүгдөө биш нэг л хүн тоглох хэрэгтэй байна гэдэг. Нэг л хүн тоглох дүр байгаа гэдэг. Тэгээд тэр зохиолтой танилцаад нэг тийм така нөхрийн дүр тоглоно гэсэн. Тэгээд тэр хоорондоо ярилцж байгаа. Тэгээд Jaya тоглож чадах уу гэдгсэн. Тэгээд би бас энэ тийм өөрсдөө тэр хамтлагийнхаа нэг самлыг ингээд сонсоод тэгээд түн хүлээж аваад за би тоглоё. Тэгээд тоглосон маш сонирхолтой байсан. Бас нэг өөр чиглэлээр чинь бас өөрийнхөө чадрыг сорно гэдэг чинь бас гоё юу штэ. Сорилт штэ тий. Тэгээд бас чадах хэмжээгээр бас тэр кинонд би тэр дүрийг гаргах гэж оролцсон. Тэгээд дүр жижигдгөө гэдэг шиг тэгээд маш гоё байсан. Тэгээд одоо би яг тэр киноны хэсгийг бас өөрөө олж үзэж амжаагүй л байна. Одоо бид Нью-Йоркт нээлтэнд очих юм билээ 9 сард. Тэгээд бас Seattle Legion, сайхан бахах. Okay, so first of all, like I'm so excited about it. I haven't like seen the movie yet. Oh, you haven't? Yes. I've seen it before you. Танаас өмнө харсан биз дээ гэнэ. You're fantastic. Гайхажсэн гэнэ. And the movie is opening in September, right? I saw a preview. They got invited to that, so they'll be seeing on that time. So they're so kind of happy about it. Yeah. And so on the movie, even though there's like 8 members, there was like only one person who can do it. I mean, like one available spot.
Right. And they talked in between like members and decided that Jaya should play on it. And even though it was like a support role, it was like really It's different. exciting. Yeah, exciting and different because like because like, you know, they're like a musical band, but it was like movies like different from music, so it was like a little bit challenging, but it was a great experience for him. Well, your videos are like mini movies, really. They're fantastic. Одоо нэг хөгжимчин байгаас нэг кино шиг байгаад идэв чинь тэгээд гайхалтай л. I'm going to leave you with 2 questions. Okay, so I've seen your cooking videos. They're great. I love them. Now I want you to think about how you would describe your sound in food form. Одоо нэг хоол хийж байгаа бичлэгүүд ч үзсэн гинэ. Тэгэхээр гайхалтайсан. Тэгээд та нар өөрсдийнхөө нэг энэ дуу авиг яг хоолны ийм формд одоо зүүрлүүлэх юм бол яаж зүүрлэх вэ гинэ. Сайн асуу. Хөгжмөө хүмүүр одоо тоглодог хөгжмөө бид нар хоолоор төсөөлөхөөр ямар хоол байж байгаа? Одоо хоолны тий. Тэ. Юу гэж чансан баг шүү дээ. Тэ шүү дээ. Яг бас тийш. It's like a cooked meat. Cooked meat. Oh yes, I've seen you cook that. It's just like a cooked meat. Oh, cooked You meat. just put a meat in a pot, cook it, and eat it. Okay, and my last question. Our magazine is called What's My Scene? What is your scene? Одоо энэ эмэгтэйгийн нөгөө нэг сэтгүүлийнх нь нэр нь одоо What's My Scene гэдэг одоо миний одоо юу гэх юм. So what do they like doing in their spare time? What do they like hanging out? It could be music related, but it could be family related. It could be on tour. What do they like doing? What is their scene? Одоо нөгөө нэг миний одоо хийх одоо дуртай юм юу юм бэ гэх юм уу? Одоо миний одоо янз янз л болж болно гэж юм л та. What's My Scene гэдэг юм ухт минийх одоо гэр бүл ч юм уу? Минийх одоо дуу хөгжим гэдэг ч юм уу тий. Тэгж байгаа болонгоо та нарын болохоор юу вэ гэнэ? Чих дуртай юм. Тий одоо ингээд миний одоо өөрийгөө илэрхийлж байгаа миний юм юу вэ гэдэг ч юм уу. Одоо хэсэг гэл одоо канон дээр ярьдаг шүү дээ. Одоо хэсэг гэл одоо тэр хэсэг энэ хэсэг гэл. Тийм шиг одоо ингээд өөрийнхөө намайг таныг өөрөг чинь гэж илэрхийлж байгаа юм гэж юу вэ гээл тэгэл тэрэн дээр л тий. Намайг одоо тэгээд хөгжмөө салгаж ойлгох амарч утгагүй зүйл болно. Тэгэхээр одоо миний одоо тодорхойлох одоо зүйл би угаасаа гаднаас харахад л нэг юм одоо хөгжмийн хүн байхаар ч юм уу тий ийм нээлттэй тэгээд нэг юм инээсээ ханасан юм хүлгэн харагдах. Тэгэхээр намайг бол хөгжмөөс салгаж ойлгох амарч одоо утга байхгүй. Тийм болохоор намайг бол хөгжмөл маш сайн илэрхийлж чаддаг зүйл. Би энэ хөгжмийн мэргэжлийг сонгосондоо бас маш их баярлдаг. So he said, you can't think me outside of this music. Like, you know, like even when he talks, he's always like open about it, always breaks the ice, joyful. So like, he would like to say he's just like this person of music. Person of music, I like that. Lovely. За би мөн ялгаагүй. Би бол бас тэгээ мөн адил хөгжмөнтэй бол салшгүй холбоотой. Тэгээд мэдээж одоо нүүдэлчин соёл одоо Монгол ахуйтай бол одоо салшгүй холбоотой одоо сэтгэл зүрхэл тэрэндээ гүн гүнзгий хайртай болсон тийм хүн байгаа. Тэгэхээр бол би бол ингээл хөгжмөө одоо харагдвал одоо Монголын сайхан талмардаг орон дэл дээр хийсч явах эрхэм манай бол төстэй ер нь хөлгөөл мөрчин салтаандаа гарчулж явдаг бол тэрэн дээр л мартах дуртай ер нь хөлгийг эзэгнэгч гэж хэл тиймэрхүү юм дуртай тийм хүмүүс байгаа. Тэгэл ер нь хөлгийн орон дээр хөгжмөд тоглоод явж байгаа нэг хүн л гэж бодно даа. So he also has this unbreakable bond with music. So like even like in Mongolia, you know, there's a deep connection to it. Like he likes to like, you know, like ride horse and he like a man who's playing the music while on a horse kind of thing. Yeah. That's a good image. Yeah.
Kind of Very good image. Thank you so much for your time. And thank you for coming back to Australia. And good luck with the new album and the movie. Thank you. Австралид ирсэн баярлалаа. Тэгээд цагаа гаргасан баярлалаа. Тэгээд цагийг сайхан өнгөрүүлээрэ гэдэг чинь. Тэгээд нөгөө кинонд чинь бас